Hi guys. Өнөөдөр миний пеналын шалгыг одоо ойр үед бол би юу хийж байгаа хгүй юу нэ гэж хэлдэг байхгүй. Гэхдээ би таашаа пенал ашиглаж байгаа. За энэ стикерийг өөр нь авсан. Тэгээ хойд тал нь болохоор cherry юм. Тэгээд энэ чимэглэлтэй. За одоо ингэж гинэцээ. Гинэцээ шүү. Одоо нэг юм. Бэ. Эхнийх нь one юм авчаар байна. Цэцгээ цэцгээ нэг авчаа мөн ингээд үсэг янзлж зүгээр тийм энд ингээд зүг бал юм да. За одоо энэ тал нь за одоо энэ талх нь за би үзүүлэгч байна. Үзүүлэгч байна. За тэгээд шугам байна. Одоо энэ хавтар шугам ахаж болоо. Наа нэг юм дүүлэх юм аа. Шугам явж ирэх тул магадгүй. За энэ кроми үгүй кроми гэж найз энэ хайч байна. Хаач. За тэгээд ийм тэмдэглэлийн дэвтэр байна. Хаач тэмдэглэлийн дэвтэр. Ийм математик юм да. Жил авчиж зүгээр дээ. За одоо усны болтой. Юм. За дахиад үзүүлэгч байна. Хоёр үзүүлж чаддаг. Балруул байна. Балруул. Цавал баян чадвал амар байдаг. Бөгж альдаж бөхөө авчижээ. Тэгээд надад нэг иймэрхүү юм үлдлээ юм миний пеналаас гарч ирлээ. Тэгээд бай.